засгийн газраас эрүүл мэндийн байгууллагуудыг тоног төхөөрөмжөөр анхааруулсан байна. Өнөөдөр Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр эрүүл мэндийн яамд 3 тэрбум төгрөгийн тоног төхөөрөмжийг нийлүүлсэн байна. Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр нийлүүлж байгаа тоног төхөөрөмжүүд нь засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны төлөвлөгөөнд тусгацны дагуу нийлүүлж байна. Аймаг дүүргийн нэгдсэн эмнэлгийн төвчөнд сүрэгийн оншилтооны чадварыг нэмэгдүүлэх яралтай үед бэлэн байдлыг хангахад чиглэгдсэн юм. Нийт өртгөө нь 4.2 тэрбум төгрөг. Энэ удаагийн аппаратууд нь зүрх судас амьсгал эрдэнтгийн хүчил төрөгч өтгөрүүлэгч зэрэг нийт шаардлагатай тоног төхөөрөмжүүд багтжээ. Нин тулгымцсан асуудлуудыг цогцоор нь шийдвэрлэж байгааг та бүхэн маань мэднэ. За энэ гурван уулзалтын хүрээнд хамгийн түрүүнд Азийн хөгжлийн банк манай эрүүл мэндийн салбарт хэрэгжүүлж байгаа төслийнхөө хүрээнд энэ шинэ коронавирусын халдварын үед эмнэлгийн тусламж үйлчлэгийг бэхжүүлэх тоног төхөөрөмж худалдан авах ийм боломжийг бидэнд бүрдүүлсэн. За эхний шатных нь бид эмнэлгийн байгууллагуудаа гардуулсан. Өнөөдөр хоёр дахь шатны үйл ажиллагаа явж байгаа. За 3 дугаар сарын 10-аас хойш үндсэндээ Азийн хөгжлийн банкны шугамар бид нар худалдан авч байгаа тоног төхөөрөмжүүд маань төхөөрөмжүүдээ эрүүл мэндийн байгууллагуудаа бүхэлд нь одоо гардуулж өгч дуусна гэсэн ийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Энэ удаад нийслэлийн 9 дүүрэг улсын эмнэлгүүдэд нийлүүлсэн юм. Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр манай улсад хэдийн томоохон төсөл хөтөлбөрүүд хэрэгжиж байгаа. Үүний нэг нь эрүүл мэндийн салбарт хэрэгжиж байгаа маа. Тэр дундаа эрүүл мэндийн байгууллагуудын тоног төхөөрөмжийг сайжруулах эмч мэрэгчлүүдийн сургалтанд хамруулахад голлон анхаарч байна. Монгол улс шин төрлийн коронавирусын халдвараас үрдсэн сэргийлэхэд бүхий л талын арга хэмжээг авч ажиллаж байна. Ийм нөхцөлд эрүүл мэндийн байгууллагуудын тоног төхөөрөмжийг нийлүүлж байгаа нь цаг үеийн олсон төдийгүй. Эмчилгээ үйлчилгээг шин шатанд гаргаж чадлаа гэж харж байна. Цаашдаа ч хөтөлбөр үргэлжлэх болно. Эрүүл мэндийн салбарт хэрэгжиж байгаа 6 дахь хөтөлбөр юм. Манай улс эрүүл мэндийн хүрт хэмжээнд талаар судалгаа хийхэд 63% гарчээ. Азийн хөгжлийн банкны хөтөлбөрийн хүрээнд нийслэлийн анслагдсан хороодолд 6 жижиг өрхийн эмнэлэг байгуулна. Мөн 10 аймгийн сумын эрүүл мэндийн төвийг бий болгох юм а. Мобикомм корпорац COVID-19 вирусын